болохоор тэнцэг хийж байгаа. Тэр нь одоо дуусчихж байгаа. Тэр их хэрэг зүйл байна. За тэгээд нэг дөрвөн сарынд ажиллах нь 2020 онд хэд тэнцэг хийсэн гэж бодож байна. Тэгээд бүх чинь ясс бодож байгаа. Таны жишээ энэ хүнд үгүй юм тэнцэг юм. Хэвчээ шүү дээ. Тэр сэтгэлээр ажиллахтай. Тэр их юм байна. Өөрөөр энэ асуудлыг тэгэж байнга хараа хүн үлчсэн байдлаар нэр тавьж хэцгэлтэй. Тэгээд хэлв чи. Тэр чинь хотын дарга нэрд, тэр сайт нэрд, тэр үлчсэн сайт нэрд, энэ байнга хараа тэр гэсэн бол бусдаа нэрд гэсэн үг шээ. Тэр чинь тэгсэж шилжилтэй. Энэ чинь бүх нэг бодлоо чинь ерөнхий мэдээ асуудаг шээ. Тэгээд түүсэд асуудаг шээ. Энэ дэх цусуудыг бүчнэх бүрэн хэтчээ. Тэгээд асуудаг шээ. Томоо дэх цусуудыг бүчнэх тэгэхээр бид тараа очтой юм чинь бид нэгдүгээр төшөлтөд шинэ сүлжээ асуулт зөв хийгээд тарих асуулт зөв статистик мэдээ өгсөн. Тэгэхээр хоёр бүрийн зэрэг хэрэгтэй. Би судалт хийж байна. Би хатад зэрэг хэрэгтэй гэсэн үг. Тэр хатад зэрэг хэрэгтэй бол хамгийн их төвчлөж байгаа юм бидгүй зам зэрэг. Тэр үчир зэрэг өөр их хэсэг шиг. Эсвэл хэлэх юм бол өнөөдөр Чингис Бонд үүдэг одоо Чингис Бонд одоо нэг Бонд үүдэг үүдэг ишин зүүн тарин тарин түүн түүн батлах байсан байх гэж байна. Тэгээд гэж бишэд мөнгө төлсөн юм хэлэх штеп. Асуулт хэлэх гэдэг юм. Гэж байна. Тэгээд бид чинь хэрэгцээ хэрэгжсэн. Психологийн төлөвлөгөө зөвхөн ишин зүүн хэлэх болно штеп. Би гаргаж ирж. Тэгэхээр бид ишний ээж өнөр ажиллах юм ахи. Одоо ингэ үйл болсон бол үнэн ажиллахгүй штеп. Хууч зөв үйл хэлдэг гэсэн штеп. Одоо үйл болсон бол үнэн ажиллахгүй. Тэр чинь байж байгаа зүйл болсон гэж. Энэ их хавруулж байгаа юм шиг хэцүү болно. Тиймээс одоо бас тэр хугацаа энэ тэр өөрийн нэг хоёр сарын хугацаа байтал тийм үү? Ийм хэрэг асуудал шийдэх. Шинэ үсгээр тооцоолж хаваад шаардлага мөнгө чиг гаргаж өгье. Гэхдээ бодтой юм чи. Хүндэл шаардлагатай бол олонсын одоо эцэгтэй бодод ярьчихсан байх гэдэг юм яг тийм тавьж шийдэх гэж байна. Тэгэхээр дээр нь би саяхан тэр бодлоготой байсан шиг чичг ари цифрагийн хэлбэр байх асуудлаар санаж байна. Тэгвэл одоо кимич чичг буурах юм шиг арай гол юм шиг байна. Ийм бүх байдлыг шийдэж хэлэх гэдэг. Тэгэхээр би цааш тэтгэл байхгүй юм шиг бичсэн улам их шууд байгаа гэж хэлсэн. Ийм асуудлаар байх хэрэгтэй гэж байна. Асуудлыг хэрхэн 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 х